Юу айцгаана? Гэрт окей, чинь галзуухан дээжийнхээ гэрэл луусгаж байна уу? За, Twilight маань таалагдсан гэж найдаж байгаа шүү. Одоо та нарт Hunger Games-ийг яриад өгөх үү? Ингэдгийн. Холын ирээдүйд баян ядууг ялгах дээд цэгтэд тулж баян бачкинууд нь ядуусыгаа 12 дүүрэгт хуваачихсан за юу. Жилд нэг удаа дүүрэг болгоноос хоёр хүн сонгоол амьд PUBG зохиож шоуддаг болсон. Даварцсан юмнууд. Тэгсэн чинь нэг дүүргийн 12хон настай охин сонгогдчихдیں۔ Яана чаавас энэ удаа яг шууд алуулна гэл байжсэн чи эршүүд эгч Katniss нь ардын баатар болол би оронд нь оръё. Тэр гэл орчтیں۔ Эрэгтэй оролцогчийг сонгоол нэрийг дуудсан чинь Пита гэл нэг ямааны гурав шиг юм гараад ирсэн. Тэхүү. Энэ удахгүй. Энэ яг түрүүлээд алуулна гэж бодож исэн чинь бас ч гэж яах вэ? Тэр хоёр вагонд суугаал амьд PUBG-нд бэлтгэдэг бааз руугаа явлаа. Тэгэл өмнөх PUBG-гийн ялагч гээл үхрийн оршноо долоож үзсэн нэг Гарри чин багтай уулзал хогийн хэд үг сонсдیں۔ Хэнд ч хэрэггүй. Баячуудын хороололд ирэл харсан чинь хүмүүс нь зүгээр л загварын хурц хурц шийдлүүд тэхүү. Яг манай 9 сард орж ирдэг зарим оюутнууд шиг. Нөгөө хэдийг чинь хот хүрээ үзүүлэхээсээ өмнө ус цас хоол унданд оруулал хүн шиг болгоол шаал хэрэггүй хэдэн компани гарууд наадмын стадион тойрдог шиг тойрол дараа нь шууд бэлтгэлдээ ордог юм байгаа зү. Бэлтгэлийн үеэр тэгсэн чинь нөгөө оролцогчд нь үнэн про тэхүү. Манай хоёр байхгүй. Манай уншил хөдрөө хүлээх ёстой. За тэгэл PUBG ч эхэлж бөөнөр арал дээр буунгуудаа учир зэггүй алалцаал эхэлж байгаа юм чинь. Талхчин Пита үнэн camper юу юу ч хүү шалдан ойроо гүйчтیں. Манай Katniss арай гэж нэг муу юм level нэгтэй цүнх ганц утгатай цугтдیں. Ан хийж гэрээ тэжээдэм болохоор Katniss маань хулган зур магнаад амиа нэг муу юм зогоогоод бас хурган camp хийгээд байж исэн уулна. Тэгсэн чинь Red Zone өртөөд хүлээд үлчтیں. Манай хүн арай гэж нэг юм амьд гараал байж исэн чинь нөгөө муу талхчин camper чи араас нь өөр дөрвөн гартаа нийлцэн. Бүр тавуулаа teaming хийсэн Katniss-ыг ална гэж чичрээ дайрчтیں. Katniss ч яах вэ? Бултаж нугдахад сайн юм болохоор модон дээр гарчхаад намайг бариарай. Гэгээстэй. Удаим азар дропор хоромхон бууж удаам гэж ухаан ороод нөгөө хэд дээр зүгийн үр унагаж нэгийг нь алж тоноол эцсийн эцэст мэддэг ганц зэвсгээ олж авдгийн. Нөгөө Петка чи яа залгаж яваа жилийн олцын бүү мэд гэмтцээ хэвтжсэн чи Katniss олоод агуу руу дагуулж орсон үнсэж энэ. Ёо, найз залуу нь стример хараал байж байгаа штэ хөөрхий. Тэгэл яах вэ? Манай хоёр чинь нөгөө хэдтэйгээ алалцаж алцаж байгаа л хоёулах нь амьд үлдсэн тэхүү. PUBG л юм болохоор аль нэг л амьд үлдэх ёстой авч. Манай хоёр хоёулаа зэрэг хортой жимс идэж үхэхээр шийдэл. Юун Ромео Жюльет цааш. Яг амандаа хийдлийн даваан дээр шоуны боссод нь за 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 боли зүгээр боли. Та хоёр хоёулаа яллаа гэл татан метр зүүгээл төргөмд нь буцаагаал кино дууссан та. За дараа 7 хоногт 2 дугаар ангиар нь уулзъя за. За яри яри.